Улаанбаатар 19 цаг Ntv-ийн мэдээ эхэлж байна. Хөтөлбөрийн үзүүлэлт мэдээлэл хураангуйг танилцуулъя. 3 дугаар сарын 2-ны хүртэл гадаад улсын иргэнийг Монгол улсын хилээр нэвтрүүлэхгүй байх шийдвэрийг гаргалаа. Улаанбаатар Бээжин Улаанбаатар чиглэлд Мяд компани 2 дугаар сарын 29-ны хүртэлх 20 нислэг, Air China 3 дугаар сарын 3 хүртэлх 29 нислэгээ цуцлалаа. Монголын 31 иргэнийг авахыг бүгд найрамдахтад ард улс зөвшөөрлөө. Онлайн худалдаагаар энгийн амны хаалтны шүүлтүр дээр N95 гэх бичгийг нааж иргэдэд борлуулж байна. Нүүрс тээврийн татаа авалт огцон буурч 1000 орчим жолооч тодорхойгүй хүнд нөхцөлд олон хонж байна. Хөл хорой тогтоож сурагчдын амралтыг сунгасан ч хүүхдүүдэд дагуулж амарч зугааснаар чарганаас унаж бэртэх тохиолдол нэмэгдэжээ. Салхитын мөнгөний ордноос олборлсон мөнгийг Монгол банк худалдаж авна. Сонгуулийн мандат хуваарлалтаас болж бяам цагт гишүүн хотод амьдрах хэрэггүй болж Эрдэнэ гишүүн хөдөө явах хэрэггүй боллоо. Өчнөө олон ч сайд хийчихэд мэдс сур. Тэгэл одоо амандар хамар дор хагарах хүн ганцаараа чи хүндөө дайрд юм уу чи? Тэгээ чамаар дайраад суучих юм уу? А? Чи хөдөөд очиж амьд хөдөө үт яваараа чи. Босоо Монгол хөдөлгөөний тэргүүн шинжээр авдан талигаач бичлэгээс олж амиа хорлоогүй гэж үзэж байна. Америк нэгдсэн улсыг Мексикээс тусгаарласан хан салхинд нурлаа. Эдгээр уламжлалт мэдээллийг дэлгэрүүлэн Ntv-ийн мэдээ үзэгч та бүхэнд хүргэх болно. Нийгмийн сүлжээ өгч хэрээр хариуцлагатай их сурвалжаас мэдээлэл авах нь улам бүр чухал болж байна. Та Ntv-ийн мэдээнд итгэж болно. Эхний мэдээлэл хүргэе. Бүгд найрамдахтад ард улсад дэгдсэн коронавирус идэвхтэй дэгцээр байгаатай холбоотойгоор Дэлхийн эрүүл мэндийн байгууллага олон улсын хэмжээнд онц байдал зарлалаа. За Дэлхийн эрүүл мэндийн байгууллага өмнө нь коронавирусээс үүдэлтэйгээр шуурхай хуралдаанд зарлаж хуралдахдаа олон улсын хэмжээнд онц байдал зарлах шаардлагагүй гэж дүгнээд исэн. За гэтэл тухайн үеэс хойш коронавирусын улмаас амиа алдсан, өвчлсөн хүний тоо өдрөөс өдөрт хурдцтай нэмэгцээр байгаа юм а. Одоогийн байдлаар коронавирусын халдвараас үүдэн амиа алдсан хүний тоо 213-т, халдвар авсан тогтоогдсон хүний тоо 9692 түрээд байна. За мөн коронавирустэй байж болох үс шинж тэмдэг илэрсэн 102,000 орчим иргэнийг эмчийн хяналтанд тогтмол байлгаж байгаа. За Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын хувьд олон улсын хэмжээнд онц байдал зарлах шийдвэр гаргах нь маш ховор үзэгдэл бөгөөд тухайн өвчин, тухайн вирус үнэхээр дэлхийн нийтээр анхаарал хандуулах үед аюулт үзэгдэл болсон нөхцөлд ийм шийдвэрийг гаргадаг. За энэ шийдвэрийг гаргах болсон гол үндэслэл нь бүгд найрамдах хятад улсад коронавирус хурдцтай дарахж хүмүүс амиа алдаж байгаа явдал бол биш. Харин эрүүл мэндийн тогтолцоо султай жижиг буура, ядуу буура улс орнуудад коронавирусын халдвар хурдцтай дарахах эрсдэл байгаа учраас Дэлхийн эрүүл мэндийн байгууллага энэ шийдвэрийг гаргасан гэж тайлбарлаж байна. За мөн Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын хувьд бүгд найрамдах хятад улсыг коронавирусын дархцыг хязгаарлаж хянах чадамжтай хэвээр байгаа гэж үзэж байгаагаа мэдэгдсэн. Харин дэлхийн бусад улс орнуудын хувьд шинэ коронавирус нийтлэг аюул занал болж байгаа учраас бүх нийтээр анхаарал хандуулж энэ чиглэлд хамтран ажиллаж энэ чиглэлд авах арга хэмжээнүүдэд уялдуулах ёстой гэж үзэж байгаагаа Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын удирдлага мэдэгдээд байгаа юм. За одоогийн байдлаар шинэ коронавирусын хувьд бүгд найрамдах хятад улсаас гадна 18 улсад ямар нэгэн байдлаар бүртгэгдээд байна. За нөгөө талд дэлхийн эрдэмтдийн зүгээс коронавирусын шалтгаан нөхцөл эмчлэх аргыг олж тогтоохоор идэвхтэй ажилласаар байна. За Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын шийдвэрийн дараагаар бүгд найрамдах хятад улсын гадаад хэргийн яамнаас коронавирустай хийх дайнд ялж чадна гэдэгтээ итгэлтэй байгаагаа аль бие ёсоор мэдэгдсэн. За мөн бүгд найрамдах хятад улс цаашид бүс нутгийн болон олон улсын хэмжээнд олон нийтийн эрүүл мэндийг сахин хамгаалах чиглэлд Дэлхийн эрүүл мэндийн байгууллага болон дэлхийн бусад улс орнуудтай хамтран ажилласаар байх болно гэдгээ энэ үеэр мөн мэдэгдсэн байна. За Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын хувьд олон улсын хэмжээнд онц байдал зарласнаар нэн тэрүүнд дэлхийн улс орнууд коронавирустэй тэмцэх үйл ажиллагаагаа уялдуулж тодорхой хэмжээнд хамтран ажиллахын боломжтой болж байна. За мөн Дэлхийн эрүүл мэндийн байгууллагад улс орныхоо вирусын дархцтай холбоотой тогтмол мэдээллийг улс орнууд өгөх юм шаардлагатай болж байгаа. За мөн хэрвээ шаардлагатай бол Дэлхийн эрүүл мэндийн байгууллага вирустэй тэмцэх нэгдсэн зөвлөмж төлөвлөгөөг боловсруулж дэлхийн улс орнуудад хүргүүлэх боломжтой.
За мөн дэлхийн улс орнуудад вирустэй тэмцэх чиглэлээр тодорхой наривчлсан арга хэмжээг авах үүрэг чиглэл зөвлөмжийг ч мөн адил Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас өгөх магадлалтай болж байгаа. За энэ хүрээнд магадгүй Дэлхийн эрүүл мэндийн байгууллага тодорхой улс орнууд тодорхой бүс нутгийн удирдлагуудад хандан тодорхой бүст хөл хориод тогтоох зөвлөмжийг ч өгч болзошгүй. За тухайн зөвлөмжүүд нь Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын энэ төрлийн зөвлөмжүүд нь заавал дагаж мөрдөх шин чанаргүй боловч дэлхийн улс орнууд аюулгүй байдлын талаас нь харвал энэ төрлийн шийдвэрүүдийг энэ төрлийн зөвлөмжүүдийг дагаж мөрдөх магадлал өндөртэй байдаг. За тэгвэл Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зүгээс одоогоор дэлхийн улс орнууд хилээ хаах, бүгд найрамдах хятад улсаас ирэх аялал жуулчлал болон худалдааны урсгалаа хязгаарлах шаардлагагүй гэж үзэж байгаагаа мэдгдсэн байна. За ингэснээр зарим улс орнууд тухайлбал Оросын холбооны улс бүгд найрамдах хятад улстай залгадаг хилээ хаасныг Дэлхийн эрүүл мэндийн байгууллага буруу гэж үзэж байгаагаа илэрхийлсэн гэж зарим хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр бичиж байна. За мөн Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын хувьд цаашид эрүүл мэндийн тогтолцоо суултаа улс орнуудад чадлынхаа хэрээр тусалцаа дэмжлэгийг үзүүлж коронавирусын дархцыг хязгаарлах чиглэлд ажиллахаа энэ хүн мэдээлэлтэд дурдсан байна. За тэгвэл өнөөдөр үндэсний аюулгүй байдлын зөвлөл хуралдаж Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын коронавирустай холбоотой мэдээллийг сонссон. Дараа нь засгийн газар ээлжид бас хуралдаанд зарлаж бүгд найрамдах хятад ард улстай хэллэж байгаа бомтоор хятад иргэн болон манай улсаар дамжин өнгөрч байгаа гадны иргэдийг Монгол улсад нэвтрүүлэхгүй байх шийдвэрийг гаргалаа. За мөн Монгол улсын иргэдийг бүгд найрамдах хятад ард улс руу зорчихыг хориглолоо. Монгол улс бүгд найрамдах хятад ард улсын хөлийн агаарын зам, төмөр зам, авт замын бүх бомтоор бүгд найрамдах хятад улсын иргэд бүгд найрамдах хятад ард улсаар дамжин Монголоор дайрч өнгөрч байгаа эсвэл Монголд ирэх 3 дахь улсын иргэдийг 2 дугаар сарын 1-ний өдрөөс өөрөөр маргаашаас гэсэн үг 3 дугаар сарын 2-ны өдөр дуусах хугацаанд Монгол улс руу нэвтрүүлэхгүй байх ийм арга хэмжээ авахар шийдвэр гараад байна. За мөн агаарын зам, галт тэрэг автомашинаар бүгд найрамдах хятад ард улсаас ирж байгаа хятад иргэн болон гадны иргэдийг 3 дугаар сарын 2-ыг хүртэл Монгол улс руу нэвтрүүлэхгүй. За 2 дугаар сарын 6-наас хойш бүх бомтоор Монгол иргэдийг нэвтрүүлж цаашаа зөвхөн буян тухай замын үеийн бомтоор Монгол иргэдийг хүлээн авна. Энэ өнөөдөр шийдвэр гарч байгаа учраас бас одоо өнөөдрийн байдлаар бүгд найрамдах хятад ард улсад манай нэлээд олон иргэд ирж амжаагүй байж байгаа. Ер нь бол иргэд бүгдээрээ нутгаар руугаа ирэх гэсэн байдалтай байгаа. Бид нар сүүлийн өдрүүдэд энэ иргэдээс гарсан хүсэлтийн дагуу галт тэрэгний цуваанд вагон нэмж автобус гарах үйлчлэгээр иргэдээ ингэж татаж авч байна. Гэхдээ иргэд байсаар байгаа. За тэгвэл өвчнөө голомт толсон хятадын Ухаан хотод байгаа 31 иргэнээ авчрах хүсэлтийг хятад улс хүлээн зөвшөөрөөд байна. Одоогийн байдлаар 2 иргэн Ухаантаа үлдэнэ гэсэн саналаа өгсөн байна. Ингээд Ухаан хотын гадаад харилцааны газартай харилцаж хизээ онгоцоо явуулах талаар ярилцж байгаа юм байна. Гадаад харилцааны яам, Ухаан хотын гадаад харилцааны алба, эрүүл мэндийн байгууллага, хил, иргэний нисхийн байгууллагуудаа онгоцоо хизээ явуулж хизээ иргэдээ татаж авчрах вэ гэдэг нь техникийн асуудлуудаа ярьж тохиролцоод байж байна. Ойрын хугацаанд энэ иргэдээ авчирнаа гэдгийг бас хэлье. За энэхүү хорионд нүүрс тээвэрлэж байгаа автомашин хүнсний бараа бүтээгдэхүүний экспорт, импорт орохгүй. Нүүрс тээвэрлэж байгаа жолооч нарт өндөр хяналт тавьж, галт тэрэг болон агаарын хөлгийн ажилчдад онцгой анхаарал хандуулан ажиллана гэдгээ мэдгдлээ. За тэгвэл Монголоос бүгд найрамдах хятад ард улс руу нислэг үйлддэг 5 авиа компани нислэгээ цуцалж эхэллээ. Тухайлах юм бол Улаанбаатар, Бээжин, Улаанбаатар чиглэлд Мят компани 2 дугаар сарыг дуустал 20 нислэг, Air China компани 29 нислэгийг цуцаллаа. Хил хаах шийдвэр гараагүй хэдий ч зорчигч урсгал багассантай холбоотойгоор авиа компаниуд нислэгээ цуцалж эхлээд байна. Тухайлах юм бол Мят компани Улаанбаатар, Бээжин, Улаанбаатар чиглэлд 20 нислэгийг 2 дугаар сарын 29 хүртэл, Хонконг чиглэлийн 11 нислэгийг эх сарын 26 хүртэл, Хайнан чиглэлийн 2 нислэгийг мөн цуцлаад байгаа юм. Харин Air China компанийн хувьд Бээжин чиглэлд 3 дугаар сарын 3-ыг хүртэл 29 нислэг, Хөх хотын чиглэлд 10 нислэг, Хүннүү Air компани Манжуур хайлаар чиглэлийн тус бүр 3 нислэг, Business болон Aero Mongolia компани Хонконг чиглэлийн 1-ээс 4 нислэгээ эх сарын 26 хүртэл цуцлаад байна. Энэ шиг нисэх өөрийнхөө зорчигчийн захиалгынхаа хүрээнд эдгээр тооцоож үзээд ямар ч захиалга байхгүй хөнгөө учраас ингээд нислэгүүдээ цуцлж гин гэж ойлгож байна. Энэ бол тухайн авиа компаниуд болон тухайн орнуудын өөрсдийнх нь бодлогын хүрээнд явж хэрэгжүүлэх арга хэмжээ гэсэн тиймэрхүү байдлаар мэдээлэл гаргацсан байна. Тэгэхээр энэ маань өөрөө манай Мят компани болон хятад руу нислэг хийдэг компаниуд
хэрвээ зорчигч урсгал байхгүй болсон тохиолдолд эсвэл одоо үндэсний аюулгүй байдлын зөвлөл юм уу те онцгой комисс юм уу эндээс тодорхой шийдвэрүүд гарсан тохиолдолд нийслэг зогсгоо тэрнээс биш бүр зогсож байгаа асуудал бол одоогоор байхгүй гэдгийг бас хэлмээр. Бүгд найрамдах хятад ард улс руу зорчих нислэгийн хуваарийг тухайн авиа компаниуд өөрсдийн цахим хуудасаар дамжуулж мэдээлж байна. Чингис хааны эсэх буудлын буян тухай бомбд дээр зорчигчдын эрүүл мэндийн хяналтыг мөн чангатгаж ажиллаж байгаа юм. Ингэхдээ термокамерын хяналт хийж эрүүл мэндийн тодорхойлолтын утас бөглүүлж байна. Мөн онгоц газардгаас 2 цагийн өмнө зорчигчдын мэдээллийг авч урьдчилсан тандалтыг хийж байгаа юм. Сэжигтэй тохиолдлуудыг тусгаарлах, эмнэлгийн шинжилгээ өгүүлэх энэ ажилд Чингис хааны эсэх буудлын өвлөөс үүргийнхээ дагуу үйлчлээд явж байна. Эсэх буудлын цэвэрлэгээ ажилчдын хамгаалтын асуудал бол бас энэ дээр бол тавигдаад бүх юм бэлтгэл ажил хийгдсэн тийм юм. Өвчний шинж тэмдэг нууцлаг байгаа үед голомтоос шууд ирж байгаа учир иргэдэд тавих хөлийн хяналт шалгалтыг сайжруулахыг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас улс орнуудад зөвлөж байгаатай холбоотойгоор буян тухай бомбд олон улсын зөвлөмжийг дагаж ажиллаж байна. За 1-р сарын 30-ны байдлаар халдвар төвчин судлалын үндэсний төвд коронавирусын с сэжигтэй тохиолдлын 6 хүн эмнэлгээс гарчээ. Тэгвэл өнөөдөр дахин 12 иргэн эмнэлгээс гарсан байна. Эдгээр иргэдийн шинжилгээний хариу хэвийн гарсан учраас зөвлөгөө өгч гаргажээ. За 12 иргэн эмнэлгээс гарсан ч с сэжигтэй 4 тохиолдол өнөөдөр нэмэгдэж халдвар төвчин судлалын үндэсний төвд тусгаарлагдан шалгуулж байна. 1-р сарын 31-ний байдлаар Монгол улсад коронавирусын тохиолдол бүртгэгдээгүй байна. За харин с сэжигтэй тохиолдлоор бүртгэгдсэн иргэд шинжилгээний хариу хэвийн гарч эмнэлгээс гарсаар байна. Энэ шинэ коронавирустэй тэмцэх үйл ажиллагааг зохицуулах хороо хуралдаад нэгдүгээрт ямар шийдвэр гаргасан бэ гэхээр энэ явж байгаа бүх эрүүл мэндийн чиглэлээр явж байгаа үйл ажиллагаагаа улам эрчимжүүлэх. За хоёр дахин нэлийн хүчтэй арга хэмжээг авах. За энэ утгаараа бид нар бас өнөөдөр бол онцгой комиссийн хурал, за их хуралд бол энэ асуудлаа танилцуулна. За мөн бас донор орнуудтай бид нар хандаж бас донор орнуудтайгаа хамтарсан хурал хийх зэрэг ийм ажлуудыг төлөвлөсөн байгаа. Эрүүл мэндийн яамнаас өндөржүүлсэн бэлэн байдал зарлаж авах арга хэмжээг 2 дахин нэмэгдүүлэхээр төлөвлөж байгаа. За халдвар төвчин судлалын үндэсний төвд ажиллаж байгаа зөвлөгөө өгөх хугацаанд 7 хоногийн хугацаанд 891 дуудлага иржээ. За үүний 25% нь ачааллыг хийсвэрээр нэмэгдүүлдэг буюу хуурамч дуудлага байдаг бол 50% нь коронавирусын зөвлөгөө авах гэсэн дуудлага байдаг байна. Дамжих зам өвчнийг үүсгэж байгаа тэр их үүсвэр дамжих зам хүлээн авах этгээд буюу бид нар энийг дундан дамжих замыг хаах ажлыг маш сайн зохион байгуулж чадвал нөгөө хүндүү дамжих зам хаагдахлаар энэ өвчин буурдаг замтай. Халдвар төвчин судлалын үндэсний төвөөс коронавирусын халдвар дамжих замыг хаах гол арга нь Ухаан хотоос ирж байгаа зорчигчдын урсгалыг хааж хамгаалтаа сайн хийж вирусын их үүсвэрийг тогтоож чадвал тэмцэх боломжтой гэж үзэж байгаа. За коронавирусын халдвар бүгд найрамдах хятад ард улсад тархаж эхэлснээс хойш иргэдийн хөл хөдөлгөөнч багасч ирсэн байна. Тухайлбал 1-р сарын 25-ны өдрийн байдлаар Монгол улсын 8 бомбтоор 6560 зорчигч 2280 тээврийн хэрэгсэл гарч байсан бол 30-ны өдрийн байдлаар 2465 зорчигч 463 тээврийн хэрэгсэл хилээр гарчээ. За нийслэлд амны хаалт, гарын ариутгагч шингэн эмийн сангуудаар тасраад байгаа. Ховордож байгаа учраас үн нэмэгдэж стандартын бус амны хаалтыг стандартын шаардлага хангасан хэмээн зарж эхэллээ. Тэгвэл өнөөдөр шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөөх газар амны хаалт тасрах болсон шалтгаан болон үн нэмэгдсэн талаар мэдээлэл хэлээ. 2020 оны 1-р сарын 28-ны байдлаар Монгол улсад 278 мянган гаруй амны хаалт орж иржээ. Харин манай улсад амны хаалт үйлдвэрлэдэг ганц компани байдаг нь Мөнхийн Тун компани юм. За тус компани өдөрт 40 мянган гаруй амны хаалт үйлдвэрлэж байгаа ч иргэдийн хэрэгцээнд хүрэлцэхгүй байна. Ерөнхийдөө Монгол улсын нийт хүн амын хэрэгцээ шаардлагыг бол хангах үйц хэмжээний ийм амны хаалт бол орж ирээгүй байна. Энэ нэг цөөн тоогоор орж ирж байгаа нийт хүн амын хэрэгцээг бол хангаж чадхааргүй байна. Тэгвэл амны хаалт дутмаг байгаа энэ үед амны хаалтыг онлайнаар үнд оруулж зарах, за эсвэл стандартын бус амны хаалтыг стандартад нийцсэн хэмээн иргэдийг хуурч борлуулах тохиолдол их гарч байна. За тухайлбал U-Health гэх онлайн худалдаа эрхэлдэг Facebook пэйжуудаас N95 гэх стандартын шүүлтүүртэй амны хаалт хэмээн стандартын бус амны хаалтыг зарж орлуулж байгаа юм а. N95 шаардлага хангасан маск гэсэн шүү дээ, уг нь. За битээ тэгээ зурагт бүртэр гаргах хэрэг. Тий.
Задлаа үзчихв. Задлаа үзчихв. Ингээ энэ давуу маск юм байна тий. Дотор юм шүүлтүртэй. Энэ яг шаардлага хангасан маск мөн гэдэгт та ер нь тэрийг би мэдгүй бол хөргөлтэй л. Хаанаас хөргөлт юм? Outlet гэдэг энэ. Outlet цэг юм байна. Эндээс хөргүүлдэг юм тий. You Health гэдэг Facebook page N95 стандартын амны хаалт. За 20,000-аас 12,000 төгрөг болж хямдарсан гэж иргэдэд зарж байгаа. За энэ нь ингээд бид сая захиалж үзсэн. Даавуу. Ингээд дотор талаач гэсэн даавуу. Тэгээ энэ дээр N95 гэсэн юм бичигтэй юм шүүлтүртэй. За энэ шүүлтүрний гадна байгаа одоо энэ цаасыг ингээд хевлээд өнгөтөр хевлээд ингээд N95 гэд наачихс одоо ингээд хууларж байгаа энэ. Дотор хэдэн юм буруу ийм запас шүүлтүртэй. За хайрцагын дээр нь яг энэ маскны зураг. Гэхдээ энэ шүүлтүрэн дээр хятад бичигтэй. Ийм стандартын бус маскыг N95 гэж иргэдийг одоо хуурч иргэдэд зарж байна. Иргэд мэдээллгүйс болж энэ мэтээр хуурдагдан худалдан авалт хийж байна. За шудраг өрсөлдөө хэрэглэгчийн төлөх газраас энэ мэт онлайн худалдааг илрүүлдэгч ард нь байгаа эздийг нь олж чаддгүй байна. Утааны масктай бид нэр ярьж байгаа утааны амны хаалт. За мөн одоо юу гэдгийг яг бактерийг одоо шүүгч одоо энэ маск мэтэр ингэж ойлгож байна. За зарим одоо юу гэдгийг төрлийн бас амны хаалтуудын хувьд бол хамгаалагч одоо амны хаалт мэтэр ингэж ойлгоод зарагдаж байна. Гэсэн хэдэн боловч эми одоо зарж байгаа эм ханган нийлүүлэх одоо байгууллагуудын хувьд бол яг ямар төрлийн одоо амны хаалт зарж байгаагаа бол өөрсдөө ч сайн мэдэхгүй. За амны хаалт бол хэдэн төгрөг тэ нөгөө эрэг хэрэглэгч гэсэндээ ямар одоо юу гэдгийг бүтээгдэхүүн авж байгаа талаар бас ойлголт авахгүй ийм байдалтай бол байна. За энэ мэтээр худалдаалагчид иргэдийг төөрөгдүүлсэн худалдаа захим орчинд ихээр явагддаг. За гэсэн ч нарийн эрх зүйн зохицуулалт байдаггүй учраас иргэдийг хохироосоор байна. За тэгвэл амны хаалтаа 2 цаг тутам солих шаардлагатай. За амны хаалт зөв хэрэглээгүй тохиолдолд вирусын халдвар авах эрсдлийг улам нэмэгдүүлж байгааг анхааруулж байна. За түүнчлэн халдвартай иргэнтэй ойр бус бол хүн бүр амны хаалт зөв шаардлагагүйг эрүүл мэндийн яамнаас зөвлөж байна. Амны хаалт зөв хэрэглээгүй тохиолдолд ямар нэгэн ханиадны халдваргүй хүнч вирусын халдвар авах эрсдэлтэй. Тиймээс сэжигтэй тохиолдолтой ойр байхгүй бол амны хаалт заавал зөв шаардлагагүй гэж эрүүл мэндийн яамнаас зөвлөж байна. Манай оронд бол одоогоор тийм ээ өнөөдрийн байдлаар бол шинэ коронавирусын халдвар бүртгэж дээгүү. Гэхдээ том төс төвчин бол гарч байна. Ийм тохиолдолд бол бид нар иргэн бүр одоо заашгүй маск зүүхийг эрүүл мэндийн яам зөвлөхгүй байгаа. Яагаад гэвэл үнэхээр ханиасан, найтаасан, халуурсан ийм одоо зөвөртэй хүн бол заавал маск зүүх хэрэгтэй. Эрүүл мэндийн байгууллагт үйлчлүүлж байгаа хүн бол маск зүүх хэрэгтэй. Ийм одоо зөвлөмжийг өгч байгаа. Түүнээс гадна дэлхийн нийтээрээ амны хаалтны хомсдолтой байгаа учраас эхний ээлжинд эрсдэлт бүлгийн хүмүүсийг хангахыг зөвлөж байгаа юм. Учир нь амны хаалтны түүхийн эдийн хамгийн том үйлдвэр хөл хорионд ороод буй хубэ мүжид байдаг учраас дэлхийн нийт амны хаалтны хомсдолд орж эхлээд байна. Маск зүүх нь буруу гэж хэлээгүй. Хамгийн гол нь маскны одоо олдоц тийм ээ үйлдвэрлэлт бол жоохон зогсон байдалтай байна. Энэ маск үйлдвэрлэдэг гол одоо үйлдвэрлэл бизнес бол хэбэ мужид байдаг олон талын саатлууд байна. Тийм учраас эхний ээлжинд заавал маск зүүх хэсэг бол яг эмч эмнэлгийн байгууллагын ажилтнуудын одоо аюулгүй байдал хамгааллын асуудлууд мөн яг эрсдэлт бүлгээ зөв тодорхойлоод эхэлж тэр хэсгээ хангах нь зүйтэй гэсэн. Ард иргэдийн хувьд бол бид нэр энгийн маск хэрэглэж байгаа шүү дээ, тийм ээ. Маск зүүх нь зөв. Гэхдээ 2 цаг тутам маска сольж чадж гин үү? Маска зөв хэрэглээгүйгээс маскыг буруу одоо устгаснаас халдвар дамжих эрсдэлтэй шүү гэдгийг л анхааруулж байгаа. Амны хаалтыг амнаас авах үед гадна талын хэсэгт хүрэхгүйгээр дотор талаас гадна талын хэсэг рүү нугалж авахыг зөвлөж байна. Учир нь амны хаалтаа буруу авснаас вирусын халдвар авах эрсдэлтэй юм. Мөн сүүлийн үед иргэдийн ихээр хэрэглэж байгаа эмнэлгийн цэнхэр спиртийг цацах нь өвчнөөс сэргийлдэг нь батлагдаагүй байна. Олон нийтийн газрууд, байгууллагууд дээр бол одоо холормын бусад ариутгах бодисуудыг хэрэглэхийг зөвлөж байгаа. Тэрнээс биш яг спирт цацмац гэдэг зөвлөмж бол биднэрт хизээч ирээгүй. Маск олдохгүй тохиолдолд бол манай зарим нэг улаан цаглын дундчдны хороод бол маск ойж байгаа.
Тэгээ оргүй байснаас арай дээргээд даавн маска бас угааж эндүүдэж хэрэглэх ийм аргыг ч зарим хүмүүс хэрэглэж байна. Яг зориултын коронавирусын эсрэг тэр маск бол одоо олдоход бэрхшээлтэй байна. Иргэдийг амны хаалт зүгтээ зөв хэрэглэж чадвал өвчнөөс урьдчилан сэргийлэх бүрэн боломжтойг эрүүл мэндийн байгууллагаас хэлж байгаа юм. Мөн гарын ариун цэврийг сайтар сахих шаардлагатай байна. За Монгол Улсын онцгой комиссийн шийдвэрээр цагаан сарын үеэр болдог төрийн золголт, нутгийн зон олон байгууллагуудын золголтыг тэмдэглэхийг хязгаарлах шийдвэр гаргасан. За энэ шийдвэрт иргэдийг тэмдэглэж болохгүй гэж тусгаагүй ч иргэдийн дийлэнх нь гэр бүлийн хүрээнд тэмдэглэнэ гэдгийг хэлж байна. Коронавирусаас урьдчилан сэргийлэхийн тулд Монгол бүхий өргөнд барилддаг байсан бүхий барилдааныг барилдуулахгүй болж сар шинийн баяраар төрийн албаныхан золголт хийхийг хориглолоо. Олон зуун жил дамжин өвлөгдөж тэмдэглэсээр ирсэн сар шинийн баярыг иргэд хэрхэн тэмдэглэх гэж байгаа талаар бид тодрууллаа. Хэсэлт нэгээрээ боож игнүүлээд хэсдэг, өргөн хэсдэг тийм ээ. Тэрийг бол хязгаарлал гэж бодож байгаа. Тэгээ гэр бүлийн дундаа л гэртээ нөгөө ээж автгаа золгоод тэгээд ерөөсөө гадуур явахгүй. Тухай байгаа орчинд нөлөөлсөн шүү дээ. Одоо нэг өвчин гараад байгаа. Тэгээ нийтээр юм бол одоо ослоо юм шүү дээ. Одоо зайлшгүй очих шаардлагатай ч юм уу ахмад настай хүмүүс өдөг шүү дээ. Тэр өндөр настай хүмүүс өдөг шүү дээ. Тэр хүмүүс дээр ер нь очие гэж бодох байна. Өөдөө очин дээр маска зүгэл ээж дээр бол очих шүү дээ. Тэгэл хүн болгонд очивалгүй тий. Гэтэ нэг золголт үнсэлт хийгээд хэрэггүй шүү дээ хооронд тий. Яг хоо хамнууд хөшрүүлээрэл явна. Тэрнээс л тэгж найз нөхдийнхаа хүрээнд тэгж явахгүй. Би ер нь цагаан сараар угаасаа айл сэтгүүлтэй тий. Аав гэртэл үйлчлэл үз. Ахмад настай хүн танаад байд юм байна шүү дээ. Ер нь танахаар ер нь хүмүүс ирнэ гэж ярьж байна уу ер нь яаж? Гэхдээ одоохондоо бол ирнэ гэсэн юм ярихгүй л. Ахмад буурлуудтай очиж золгодог залуу үеийнхэн ийм байр суурьтай байна. За харин жил болгон 5-гийн эдээнийхээ ард хэний хүүхэд ирж байна вэ гэдгийг бүртгэн суудаг ахмадууд цагаан сараар хамаатан саданд зочилж золгохгүй бол яах вэ гэдэг асуултанд ингэж хариулж байна. Жил болгон мэдээж тань дээр таны хамаатан садан ах トゥ нар ирж золгодог тийм ээ. За энэ жил одоо цагаан сар бас тэмдэглэхэд төрөөс яг ч ард түмнийг тэмдэглэгээд битгий тэмдэглэл гэж хэлээгүй тийм ээ. Гэрүүлийнхээ хүрээнд тэмдэглэж чинь. За зарим нэг хүмүүс одоо залуу тань дээр ирж золгодог хүмүүс ирж золгохгүй бол ер нь та нэг харах ч юм уу те эсвэл гомдох ч юм уу тиймэрхүү тохиолдол танд гарах болов? Би бол одоо тэрийг бол одоо төчтэй тэргүй энэ нөхцөл байдалтай холбогдуулаад өвчин зовлон гараад байгаа юм чинь заавал нэг ирсэнгүү барьсангүйгээд хараад гомдлоод авах юм бол ерөөсөө байхгүй шүү дээ. Тэгээд явандаа яах вэ? Тэгээд ер нь бол болох л байлгүй. Энэ хамгийн хэцүү юм чинь л одоо энэ өвчин чинь л хэцүү жоохон сэтгэлийн дарамттай шүү дээ. Гарахгүй. Юу гэж дээ. Ирэхгүйсэн ч болно шүү дээ. Тэ ирэхгүй л хүлээгээд боллоо шүү дээ. Өвчтэй юм чинь. Байхгүй гомдож туниж болохгүй. Дэлхийд даяар анхаар гэдэг энд чи яриад байгаас чинь тэрэнд гомдоод одоо хөрхэн юм уу хөөхд нэг юм л болохгүй л байгаа үед. За олон нийтийг хамарсан арга хэмжээ зохион байгуулахыг хоригдсон нь жижиг дунд бизнес эрхлэгчдэд нөлөөлж эхэллээ. Мөнх урлан оюутлын газрын хувьд цагаан сарын баярт зориулж 500 дээл уралсан ч 50%-ийг нь ч борлуулж чадаагүй байна. За өмнөх жилүүдэд дээлээ 100% борлуулахаас гадна нэмэлт захиалгад дарагддаг байж. Мөнх урлан оюутлын газрын хувьд 2000 оноос эхэлж үндэсний хувцас үйлдвэрлэж эхэлсэн юм. Одоогоор 8 ажилтнтайгаар үйл ажиллагаа явуулж байна. Тэд 10 дугаар сараас эхэлж цагаан сарын баярт зориулж их хэмжээний бүс материал зээлээр татаж 500 гаруй дээл уралсан хэдий ч дээлний эрэлт эрс багасжээ. Өмнөх жилүүдэд цагаан сарын үеэр хүчин чадлаа нэмэгдүүлж ажилчдынхаа цалинг нэмэхээс гадна нэмэлт ажилтаа авдаг байсан бол одоо зээлээ төлж чадахгүй дээрээ тулаад байна. Бид нар нөгөө дээлийнхаа материалыг дандаа зээлээр авчдаг. Тэгээд банкны зээл авдаг цагаан сар зориулж жилийн хамгийн борлуулалттай үегээд нөгөө ажилчдынхаа цалинг нэмдэг ингээд бүх юмнууд нэлээд явагддаг. Энэ нөхөдтэй бэлдсэн байсан бид нар. Тэгээд энэ нь бол нэлээд хүн дээр нөлөөлөх шинжтэй байна. Өмнө нь бол яг үдэд ингээд нэлээд ачаал ихтэй болцсон хүмүүс дээлээ захиалаад тэгээд бас нөгөө борлуулж байгаа газрууд маань ачаалтай байдгаас энэ жил бол энэ хайрцангуй хүн маш бага байна. Мөнх урлан нь нарантуул болон дүнжин гараа худалдааны төвд байрлах лангуугаар дамжуулж дээлээ худалдан борлуулдаг. 10 дугаар сараас хойш ойсон нөөц 500 дээлээсээ дөнгөж 200-г борлуулад байна. Жил бүрийн үдийг захиалгад дарагдаж өдөрт 6-аас 10 дээл ойдог байсан бол энэ жилийн хувьд өдөрт 2-оос 3 дээл л ойж байна. Өдөрт нөгөөх яг гүйлгээ сайтай үедээ бол өдөрт нэг 5-аас 10 дээл борлуулна.
Одоо бол ер нь зарим өдөр баг юм зарлахгүйгээр бууж байна. Бид нарын ингээд жигд явах юм бол биднэрт бол ингээд жигд ямар ч байсан материалынхаа үнийг төлөхтэй нь одоо байгаасаа л гэж бодож штт. Цагаан сарын баярын үйл ажиллагааг хязгаарласан нь үндэсний хувцас уралдаг иргэдээс гадна цагаан эдээ боловсруулдаг малчидгээд жижиг дунд бизнес эрхлэгчдэд ийхүү нөлөөлж эхэллээ. Тахал вирусын тархалт их байх тусмаа жижиглэн худалдаа, аялал жуулчлал, хөдөө аж ахуй худалдааны салбарт хүчтэй нөлөөлдөг байна. Тухайлх юм бол 2003 онд гарсан SARS хэмээх өвчин хятадд илэрсэн бөгөөд энэ үеэр нийтдээ 40 орчим тэрбум ам долларын хохирол учирч байжээ. Хөл орой тогтоож сурагчдын амралтыг сунгасан ч хүүхдүүдэд дагуулж амарч зугааснаас хүүхдүүд чарганаас унж бэртэх тохиолдол нэмэгдээд байна. Ахуйн осол гэмтэл гарах одоо магадлал илүү их байгаа. Энэ дундаа одоо хүүхдийн төлөгдөлт юм уу? Эсвэл тав цахилгаанд төлөгдөх тиймэрхүү юм. Цан чаргаар гулгаж агаад гэмтэх иймэрхүү юмуд л илүү их тохиолдож байна. Чаргаас унж гэмтсэн хүүхдүүд бол ерөнхийдөө нэлээд их ирдэг. Ялангуяа амралтын өдрүүд юм уу одоо яг энэ хорио зэр тогтоцсон байгаа үед бол илүү их нэмэгдэж ирж байгаа. Мөн хөл хорио тогтоод цэцэрлэг сургуулийн үйл ажиллагааг хязгаарласантай холбоотойгоор хүүхдүүд өдрийн туршид харалзах хөнгөгүй гэртээ үлдэж байгаа юм. Үүнтэй холбоотойгоор сүүлийн үед халуун тоогоо буцалсан усан төлөгдөх тохиолдол ихсээд байна. Хүүхдүүд төлөгдсөн үед эцэг эхчүүд дур мэдэж эмчилгээ хийх нь төлөгдлийг улам даамжруулж байна гэдгийг мэргэжлийн эмч сануулж байна. Хүүхдүүд төлөгдсөн тохиолдол болох юм бол анхан шатны тусламжийг бол ерөнхийдөө урсгал усаар угаах арга хэмжээ авдаг. Эцэг эхчүүд бол ерөнхийдөө элсэн чихэр түрхэх, гутлын тас түрхэх гэдэг юм уу? Ийм түрхэх тиймэрхүү арга хэмжээ авч хвчлээ ирдэг. Энэ нь бол буруу. Урсгал усаар угаагаад яралтай эмнэлэгт ирж үзүүлэх хэрэгтэй байгаа. Хүүт уусанд авчиад үрчдэг ч гэдэг юм. Хитрхи хүүт уусанд авчиад үрчдэг. Энээсээ болоод хүүхдүүд эргээд биеийн дулаан алдагдаж гипотермд орж хатгаа авах гэдэг юм уу? Тиймэрхүү юм бас хүрэх эрсдэлтэй байдаг. Гэмтэн тохиолдол бол шууд эмнэлэгт хүргэх л хамгийн одоо цаг алдаагүй, хугацаа алдахгүй тийм тусламж. Сургууль цэцэрлэгийн урт амралтаа үед хүүхдүүдийн осол гэмтлийн дуудлага нэмэгдэж, эмнэлэгт хандах хүүхдүүдийн тоо ихсэнтэй холбоотойгоор эцэг эхчүүдийг хүүхдэд тавих хараа хяналтаа сайжруулахыг зөвлөж байна. Улсын хурлын дэд дарга парламентын үйл ажиллагааг бойкотлолоо. За сонгуулийн мандат хуваарлалтаас болж бие цагт гишүүн хотод амьдрах эрхгүй болж харин эрдэнэ гишүүн хөдөө явах эрхгүй боллоо. Эдгээр бол бусад мэдээллийг дараагийн хэсэгт дэлгэрүүлье. За өчигдөр оройны 20 цагийн үед улсын хурлын чуулганаар номтой хоёр гишүүний бүрэн эрхийг төдөлзүүлэх шийдвэр гаргасан. Энэ асуудлыг хэлэлцэх явцад Монгол Ардын намын доторх хуваагдал одоо ч хэвэндээ байгаа гэдг нь тодорхой харагдсан. За мөн улсын хурлын гишүүд парламентыг бойкотлох үйлдэл давтагдлаа. Номтой хоёр гишүүний бүрэн эрхийг төдөлзүүлэх асуудлаар нууц санал хураалт явуулахад парламентын олонх нь түүнийг төдөлзүүлэхийг дэмжсэн. За олонх эсрэг байгаагаа ойлгосон номтой хоёр өөрөө өргөдөл гаргаж чөлөөлөгдөхөө мэдэгдэж олон нийтийн хандлагыг зөөлрүүлэхээр хичээсэн. Гэвч бодит байдал дээр номтой хоёрыг дэмжсэн гишүүд картаа сугуулж эрс бүртгүүлэхгүй улсын хурлыг бойкотлолоо. Бэлэг гишүүний карт чинь тэр карт хүний карт сугуулахгүй та. Тэр хүний картаа сугуулаа ажиллаа болохгүй шүү дээ. Би бол бойкот хийсэн гэж бодохгүй л байгаа зүгээр яг. Гишүүд ороо улсан зарим нь гарсан болов. Тэрнээс нэг бойкот хийгээл халбасаар ярьсан юм бол байхгүй хаа гэж бодож байна. За өөрөө өргөдлөө өгсөн улсын хурлын гишүүний асуудлыг улсын хурлын дэд дарга танилцуулдаг. Гэвч дэд даргын хамглан асуудлаа танилцуулсангүй. За уг нь чуулганы танхимд байсан хэдий ч энэ дээр гарахгүй парламентын үйл ажиллагааг гацхаас юм а. Энэ хамглан даргаыг энэ дээр турж байна. Улсын хурлын дэд дарга одоо танилцуулга хийх гэж танхим сууж исэн мөртлөө өөрөө одоо байхгүй танилцуулга хийхгүй байгаа гэсэн шүү дээ. Яг хөө тэр ингэж ийсэ. Хэлцэх асуудлын төлөвлөгөөнд улсын хурлын гишүүний чөлөөлөх асуудал ороогүй. Тийм учраас дэгж орчигдно гэж өөрсдөө бол их хурлын дэд дарга тэгж тайлбарлаад уншаагүй. За гэхдээ бодит байдал дээр улсын хурлын гишүүнийг чөлөөлөх асуудлыг улсын хурлын даргын зөвлөлийн хурлаар хэлэлцээд хэлэлцэх асуудлын дараалалд оруулчихсан байсан. Товчхондоо улсын хурлын дэд дарга танилцуулга хийхгүй байсан нь бойкот болж таарч байгаа юм а. Өнөөдөр даргын дэргэдэх зөвлөл хуралдаад оруулаад шийдсэн шүү дээ. Та бүхний саналаар байнгаараа хуралдаад хэлэлцэх асуудалд оруулаад
даргын дэргэдэх зөвлөлөөр Эрдэнэт гишүүн бүгд оролцсон, таарч оролцсон. За энэ болон дараа. За энэ бойкотын үр дүнд улсын хурлын үйл ажиллагаанд ойлгомжгүй байдал үүссэн. Тодруулах юм бол номтой хоёрыг төдөлзүүлэх прокурорын саналыг парламент дэмжсэн. Тэгвэл өөрөө өргөдлөө өгөх саналыг төрийн байгуулалтын байнгын ороогоор дэмжиж тогтоол гарчихсан байсан. За уг нь энэ тогтоолыг хилцэх ёстой байсан ч хилэлцээгүй орхисон юм а. Чөлөөлөгдөх өргөдлийн төрийн байгуулалтын байнгын ороо бас хүлээгээд авцсан. Төрийн байгуулалтын байнгын ороонд тогтоол гарцсан байж байгаа. Төрийн байгуулалтын байнгын орооны дээр тогтоол шийдвэрийг бол хүчингүй болгоулгүй орхисон л доо. Тэгэхээр одоо өнөөдөр энэ төрийн байгууллага нэг байгууллага шүү дээ их хурл тийм ээ. Их хурлын дотор байгаа бүтцийн байгууллага хоорондын одоо гарсан шийдвэрийн зөрчилийг яаж арилгах юм бэ? Энэ бол их хурлын одоо тамгын газар хөдөлгөөний хийх ажил байх гэж бодож байгаа тийм. За Монгол Ардын намын бүлэг дотроо жидүү болон 60 тэрбумын гэж хуваагдсан. Улсын хурлын дарга гасан их болдыг огцруулснаас хойш энэ хуваагдал намжсан байсан маа. Гэвч энэ асуудлыг хилэлцэхэд Монгол Ардын намын бүлэг доторх тэмцэл зогсоогүй гэдэг нь тодорхой харагдлаа. Энэ бол Монгол Ардын намын гишүүдийн хуваагдлуулаг одоо хэврээ байгаа. Өөрөлдөө 60 тэрбум жидүүгээр хуваагддаг хуваагдал одоо хүртэл байж байгаа. Тэгэхээр яг өчигдөр 26-27-оор дотроо хуваагдаад ингээд санал өгсөн. Тэгэхээр ер нь бол энэ байдлаас харахад бол буцаа тэр нөгөө төлөвлөзүүлэх асуудлыг тогтоолын төсөл батлагтаар бүгдээрээ хурлаа хайд нэг хэсэг гараа авчиж байгаа. Үлдсэн нь бол яг нөгөө талынхаа үлдээл иймэрхүү байдлаар л асуудал явж байгаа. Өчигдөр яг танхимаас ямар гишүүд гарч байгаа гэсэн бэ? Таас чуулганы уралдаанд микрофонгүй чанга хэлэх шиг байна. 60 тэрбум баг. Яагаад тэгж дүгнэж байна та? Нэг л хамгаалахгүй. Монгол Ардын намын бүлэг 2016 онд 65 судал авсан, одоо 63 судалтай боллоо. Гамтулгын хувьд өөрөө өргөдлөө өгч чөлөөлөгдсөн, харин номтой хоёрыг прокурорын саналаар төдөлзүүлсэн. За эргэцэн хувьд гамтулга эргэж энэ удаагийн парламентод суух боломжгүй, харин номтой хоёр гин буруугүй гэдгийг хуулийн байгууллага тогтоовол эргэж ирэх боломжтой юм а. Улсын хурлын чуулганы өнөөдрийн хуралдаанаар 2020 оны ээлжид сонгуулийн тойрог байгуулах мандатын тоо дугаар нутаг дэвсгэрийн тойргийг тогтоох тухай хуулийн төслийг хэлсэн баталсан. Нийслэл болон орон нутаг дахь мандат хуваарлалт гишүүдийн дунд баггүй маргаан үүсгэлээ. Улсын хурлын сонгуулийг улсын хэмжээнд 29 тойрог 76 мандаттайгаар явуулахар болсон. Нийслэлд 9 тойрог 24 мандат хуваарлагдж байна. Ингэхдээ нийслэлийн сонгуульын орхон Баянзүрх дүүргийг тус бүр 2 тойрог болгох бөгөөд Налах Багнуур Багхангай дүүргийг нэгтгэж 1 тойрог болгоно. За харин үлдсэн бусад дүүрэг тус бүр 1 тойрог болж байна. За орон нутгийн хувьд Говь Сүмбэр Дундгов аймгийг нэгтгэж 1, бусад аймгийг тус бүр 1 тойрог болгохоор байна. Өөртөө орон нутгаас хол нэг Тэнгэрийн аймтад хот тендерчгаал. Тэгээ хотыг дандаа ингэж булшилж доош нь хийж хотын иргэдийн одоо сонгох эрхийг хүртэл таар хулгайлж тунцсан дээ. Өчнөө олон жил сайд хийчихэд мэдс сур. Тэгээл одоо амандар хамар дор хагарах гэж хүн ганцаараа чи хүнлөө дайрд юм уу чи? Тэгээ чамаар дайраад сууж их юм уу? А? Чи хөдөөд очиж амьд хөдөө битээ яваараа чи. Бод одоо хэлчихсэн. Эрдэнэ гишүүнээ бол 50 бай. За намын дарган байж хэрүүлэлт хийгээд бол. За Нямбат гишүүн асуулт асууж өгөх гэнэ. Дарга энэ хүмүүс хэрэлжсэн чи би нэг асуултаа марцлаа. Эрдэнэ гишүүн Бямцөгт гишүүн хоёр хэрэлдээдсэн чи би яг нэг асуултаа марцлаа. Хөөе Эрдэнэ гишүүнээ санал хураалт одоо болъё. Эрдэнэ гишүүн Бямцөгт гишүүн хоёр болъё. За одоо санал хураалт явуулна. Дэг сахиш ой, Эрдэнэш. За та хоёр хэрэлдээд дуусчих дараа санал хураалт явуул. Мөн улсын хурлын 2020 оны ээлжилт сонгуулийн санал авах өдрийг 6 дугаар сарын 24-ний өдөр байхаар товлолоо. Гэхдээ Лүндэ Жанцан гишүүн бэлэгдэл бодож санал авах өдрийг 6 дугаар сарын 25-нд болгох саналыг гаргасан ч дэмжигдсэнгүй. Лүндэ Жанцан гишүүний санал болгосон өдөр Балжин ямтай өдөр байжээ. Намайг одоо нөгөө янз бүрийн юмтай өдөр гэхээр одоо улсын шүүмжлэх л байна. 6 сарын 25 нь бас дашин ямтай өдөр гэж байгаа юм. Бас энэ бэлгийн зурхай өрний зурхай энэ төр чинь бас олон мянган жилийн түүхтэй учраас бас юм хилдэгл байхгүй юу. Монголын ард түмэнд өрөөгөөж бас ингэж ажиллахгүй. Өгөхтэй холбоотой асуудалч байж болно. Тийм учраас би 6 сарын 25 гээд нэг өдөр тэр 6 сарын 1-нд тэр хүүхдийнхээ баярыг тэмдэглэе хүмүүс.
Тэгээ хоёронд одоо аян замдаа хөдөлцгөө тэр нэр дэвссэн хүмүүс. Тийм ээ, ийм одоо санал байгаамаа. Би тэрийг мэдэхгүй. Би тэр сайн муу өдөр мэддэггүй тоодогчгүй. Тэгээд сонгуулийн хуулиндаа бол 6 дугаар сарын сүүлийн хагасын аль нэг ажлын өдөр товлон зарлахыг хуулинд заасан. За урд өмнө бас яг ингэж ажлын өдрүүд урд нь бол амралтын өдрүүд хийдэг байсан. 12 оноос хойш үндсэндээ ажлын өдрүүд сонгуулийг зохион байгуулдаг болсон. 3 дахь удаага одоо ажлын өдрийн сонгуул зохион байгуулж байна улсын хурлын сонгуул. Ингэхдээ дандаа 3 дахь өдөр 5 гараг зохион байгуулж байсан. Өмнөө 2 ажлын өдөртөө, хойноо 2 ажлын өдөртөө дунд нь ингэж зохион байгуулж байсан. Түүнчлэн сонгуулийг шудраг, хардлагагүй явуулахад тоног төхөөрөм чухал. Монгол улсын хувьд сонгуулийн автоматжуулсан системийг 2012 оноос хойш бүх сонгуульд ашигласан. Мөн нөхөн сонгуульч ашигласан байдаг. Технологийн хувьд хоцрогдсон хэдий ч шинэ автомат машин авах болсон ч төсөвт тусгагдаагүй байна. За гэхдээ сонгуулийн санал авах өдрөөс сар гаруй өмнө хамтарсан ажлын хэсэг гарч техникийг нэг бүрчлэн шалгахад ашиглаж болно гэдэг дүгнэлт гарсан байна. Мөн хяналтын тооллогоор асуудал гарч болзошгүй гэж сонгуулийн ерөнхий хорооноос мэдэгдлээ. За их өнөөдөр улсын их хурлын 2019 оны хаврын чуулган хаалаа. Энэ удаагийн чуулганыг түүхэнд хамгийн өндөр ачаалалтай ажилласан чуулган боллоо гэж улсын их хурлын дарга мэдэгдлээ. Хэдхэн хоногийн дараа 17 дугаар жарны шорон гахаа жил шувтарч хулган жил ихтэх гэж байна. Ховтой хүний үздэг эрдэнийн зүйлээр болж идэдэг эрүү цагаан хулган жилд үнэн мөнхийн их хормын дэлгэрэн дэвчхийн үлзөөт дөрөөлийг бэлэгдэн дэвшүүлье. Сар шиндээ сайхан шилцгээгээрэй. Монгол Улсын их хурлын 2019 оны намрын ээлж чуулган хаасныг мэдэгдэе. Олонний харал татсан нэг мэдээлэл хөтөлбөр үргэлжилж байна. Ууланд мод бэлтгэснийхээ төлөө Босоо Монгол хөдөлгөөнийхэнд шийтгүүлж байсан иргэдийн бичлэг цахим орчинд тараад байсан. Тэгвэл эдгээр иргэдийн нэг нь 1-р сарын 27-ны шөнө амиа хорлсон байдалтай олдсон байна. Талигачиг өнөөдөр нутаглуулж байгаа бөгөөд арга гэрийнхэн нь сэтгэл санааны гүн хямралд орсноос олж амиа хорлсон гэж үзэж байгаа юм а. Их сурвалжийн мэдээлснээр 52 настай ген 27-ны өглөө гэрээсээ гарч явсан цууны хүчил их хэмжээгээр уун нас барсан байдалтай олдсон байна. За урдчилсан байдлаар талигачийг амиа хорлсон гэж үзэж байгаа ч хэргийн мөрдөн байцаалтай ажил үргэлжилж эцсийн дүгнэлт гараагүй байгаа юм. Талигачийг нас барахаас 3 хоногийн өмнө ноён ууланд мод бэлтгэсэнд нь дургуутсан Босоо Монгол хөдөлгөөний тэргүүн шинжээр авдан тасалсан модоор нь зохиж байгаа бичлэг сошиал орчинд тарсан. За үүнтэй холбогдуулан шинжээр авдан дарамтлсан учраас сэтгэл санааны хямралд орж амиа хорлсон гэж арга гэрийнхэн нь үзэж байгаа юм. Тэгвэл Босоо Монгол хөдөлгөөний тэргүүн шинжээр авдан ийм тайлбарыг өгч байна. Тэр хүнийг би одоо тэр тавиурцсан насны тэр тогтоодоо мотой авахгүй өөрийнхөө амиг орлсон ихтэл огт итгэл байхгүй. Тэгэхээр шүүм байгаагүй тэд нэр. Тийм. Иргэн хүний хавьд үл хардах хэрэгтэй. Өнөөдрийг хүртэл одоо цэнцэрэг болд ягаад ноён уулнаас өндөр бууз зайлахгүй байгаа тань. Би ол цэнцэрэг болд шууд хардчих. Тэдээс өнөөдөр тэр их алтны дээр сууцсан улсууд өнөөдөр тийм амар салахгүй тийм үү. Тэг хоёр хүнийг нааш тааш нь харуулах бол тэдээс бол энгийн үйлдэл. За ямар ч төрийн бус байгууллага ямар ч буруу үйлдэл хийж байсан иргэнд гар хүрэх ёсгүй. Төрийн бус байгууллагууд хөндлөнгөөс оролцож үзэл бодлоо илэрхийлэх ёстой юм а. Хүмүүсийг шийдэхтэй тэгээ эрх зүй хууль орчин тийм чадамж одоо танай хөдөлгөөнд ч юм уу тийм бүлгэмд байгаа юм. Энэгээд би яриа хэллээ шүү дээ. Одоо тэгээд үндсэн хуулиндаа болоод бид нар тийм үү эрүүл аюулгүй орчин амьдрах хэрэгтэй. Одоо Монгол хүн байгалаа хамгаалах тийм үү журамт үүрэгтэй. Тэрнийхээ хүрээнд л бид өнөөдөр явж байна. Төрийн бус байгууллагынхаа хүрээнд бол бид нар бол энэ дээр бол хяналт тавих, хөндлөнгийн хяналт тавих хэрэгтэй шүү дээ. Одоо тэр хууль бус гадны компаниудад үйл ажиллагаатай танилцах хяналт тавих.
одоо мэргэжлийн байгууллагуудтай хамтарч ажилчдаа тэр үйл ажиллагааг тасан зогсоох бүх л арга хэмжээ байна шүү дээ. Тухайн үед бол одоо яг тэр ноён ууланд байсан асуудал дээр бол утасны сүлжээ байгаагүй нэгдүгээр тийм. Яг одоо тэр цагдаа байгууллагын орчны төвийн дуудаад одоо яа гэсэн утасны сүлжээ байхгүй газар байсан. Тэгэхээр нь яг бичлэгийг хийж аваад энэ чинь цацлаа шүү гэдгийг хэлсэн л явуулсан юм л да. Тус хэрэгтэй холбогдуулан Сэлэнг аймгийн цагдаагийн хэлтсээс Шинжээр авдангаас мэдүүлэг авчээ. За мөн хүний биед халтсан учраас зөрчлийн хуулиар торгох арга хэмжээг авсан байна. Тэгээ энэ хэрэг дээр ер нь холбогдуулж тэр Шинжээр авдан гэж хүнийг шалгаж байгаа юм болов уу үгүй болов уу гэж асуух гээд. Гэрчээр мэдээлэл авсан байгаа одоохондоо. Өнөөдөр талигаачийг нутагдуулж байгаа. За арга ирэх нь ажил явдлаа дуусгаад хэргийн үнэн учрыг олно гэдгээ сошиал орчинд мэдэгдээд байгаа юм а. Салхитын мөнгөний ордоос олборлсон мөнгийг Монгол банк худалдаж авна. За нүүрс тээврийн татаа авалт огцон буурч 1000 орчим жолооч тодорхойгүй хүнд нөхцөлд олон онж байна. Эдийн засгийн болон дэдгээр олон бусад мэдээллийг онцлох болно. Баярлалаа өрөмтөргийн эдийн засгийн мэдээ эхэлж байна. Гашуун Сухатаас ганц модны бомбд хүртэлх газар дээр Монголын талын 1000 хүртэлх жолооч хүнд нөхцөлд хөдөлмөрлөж байгаа талаараа өнөөдөр манай телевизэд хандаж мэдээлэл хүргүүллээ. Дээд тал нь 14 хоног хүртэлх хугацааг зам дээр өнгөрөөж байгаа жолооч нар хил дээрх татан авалт удаашрсантай холбоотойгоор хоол унд муутай зутруухан нөхцөлд мэдээлэл муутай айцтай өдөр хоногийг өнгөрүүлж байгаа гэдгээ хэлж байна. Өдөрт 1000 хүртэлх тонны автомашиныг хятадын талаас татан авалт хийж байсан бол өнөөдөр өдөртөө 15-аас 20 орчим машин хилд авж байгаа. Ердөө өдөрт 20 метр газар урагшилж байна гэж жолооч нар ярьж байгаа юм. Ганц мотор оруулж хэрэглэхгүй болж байгаа хүлээрээ мэдчихэл. Тэгээд нэг одоо машинтайгаа гарахгүй шүү. Өнөр хүмүүс гараад харихын тулд сууж байна. Чад энэ дүнгээр нэг өдөр бараг татаад оруулах хэмжээний уучин жингрээд явж байгаа тийм байсан машинууд одоо ингэж байж байна. Чи өдөрт 12 машин татаад энэ санаачлалын өдрөөр бүртгэхийн зам дээр уяад авахгүй. Яагаад энэ гол төвөд явах юм чи айгүй боход нөхцөл явж байгаа шүү дээ жолоочч бас. Тэгээд би шоусоо орох нэг ингээл шеэрэтралаас асхан дээлүүлж явуулж байгаа юм шиг болоод ингээл юм чи тэгээд манайх нэг арга хэмжээ авч байгаа тэр өндөрлөг янз бүрийн ганц шигч юм байна. Хоол унд уух ус тариа одоо орчин нөхцөл ямар байна? Одоо нэг цагаатныхаа нэрэн тавсууд нь өрөмжөө буцаад энэ бүх юм хаагдах шүү дээ. Очоод чи дээ яаж байгаа. Энэ хүмүүс байхгүй учраас одоо боддог хойшин шиг ганцхан болчихсон. Одоо энэ бидний энэ жадваршин чи өөрсдөө дэвшин тасч байгаа шүү дээ. Хүүтрээ чи хүүтэн тэгээд энэ наа одоо явахаа бичиж хэцүү болж байна. Мянга жадваршин байна. Яг ингэж тагсан мянгат жолооч байна. За тэгвэл энэ үүсэт байгаа асуудалтай холбоотойгоор бид Эрдэнэс Монгол компаниас аль бисний тайлбарыг авсан байгаа. За тус компаниас мэдээж байгаагаар бүгд найрамдахтад ард улсад гарсан коронавирусын дэгдэлттэй холбогдуулан Монгол Хятадын хилийн бомбд тэдгээрийн дэглэмийн тухай Монгол улсын засгийн газар бүгд найрамдахтад ард улсын засгийн газар хоорондын хилэлцээрийн дагуу Гашуун Сухат бомбтоор зөвхөн зэсийн баяжмал болон нүүрс ачсан автомашинуудыг нэвтрүүлэхээр шийдвэрлсэн. Ингэхдээ тухайн автомашинуудыг үндсэн жолооч нарыг шалгаж нэвтрэх за нэг хаалгаар тодорхой хяналтан дор нэвтрүүлж байгаа учраас татан авалтын хэмжээ удаашрсан хэмээн тайлбарлаж байгаамаа. 2020 оны 1-р сар гарснаар 400-ээс 1000 автомашин нүүрс тээврийн машин бол Гашуун Сухат бомбдоос ганц модны бомб руу нэвтэрч байсан бол вирусын халдвар ихээр идэвхжсэн үеэс эхлэн 2020 оны 1-р сарын 23-ны өдрөөс хойш өдөртөө 70-аас 100 орчим тээврийн хэрэгсэл болж тоон бол эрс буурсан байгаа юм. Үүссэн нөхцөл байдалтай уялдуулж тээвэр зохион байгуулалтыг өөрчлөх, ачаал дарааллыг бууруулах ажлуудыг шуурхай зохион байгуулж ажиллахаас гадна жолооч нарт ариутгалын бодис, маск зэргийг тараах ажлыг Гашуун Сухат автозам компанитай хамтран зохион байгуулж байна хэмээн мэдэгдээд байгаа юм а.
За тэгвэл өнгөрсөн оны төсвийн 3.1-ийг анхаараа бүрдүүлсэн нүүрс тээвэр өнгөрсөн онд ямар сарууд дээр эрс буурсан бэ гэдэг мэдээллийг энд онцолж байна. За сард дунджаар 3.3 сая тонн нүүрсийг бол гаргаж байсан. За хамгийн өндөр сартаа бол 4 хүртэлх сая тонн нүүрсийг бол экспортод гаргаж байсан юм байна. Гэтэл одоо цагаан сар болдог үед буюу өнгөрсөн оны 2 сард бол экспортын хэмжээ 1.9 сая болж буурсан. 11-12 дугаар сард бол экспорт огцон буурч 1.5-аас 2.4 сая болсон. Энэ үед бол хятадын талаас авах ёстой хэрэгцээгээ бүрэн хангасан учраас татан авалтыг бууруулж байсан гэж мэдээлж байсан юм а. Тэгвэл онцгой үед үүсэж байгаа энэ нөхцөлд засгийн газар ямар арга хэмжээ авч байгаа вэ гэдэг дээр бол засгийн газрын өнөөдрийн мэдээлэлээр нүүрс тээвэр болон зэсийн баяжмлын экспорт хэвээр үргэлжлэн гэж хэлээд байгаа. Гэхдээ нөхцөл байдал бол бодит байдал дээр өөр байна. За жолооч нарын мэдээлж байгаагаар хоногт одоо хилд авж байгаа машины тоо огцон буурсан. За тэнд ажиллаж хөдөлмөрлж байгаа жолоочуудын нөхцөл байдал маш хүнд байна гэдгийг бол хэлсэн. Тодорхой мэдээлэлгүй байгаа найз дагуулж байна гэсэн мэдээллийг бол онцолж байсан юм а. За Монгол банкны зүгээс үзэж байгаагаар энэ жилийн одоо эдийн засгийн өсөлтөнд саад болох гол зүйлэр бол нүүрсний экспортыг дараах байдлаар онцолсон юм. За нөгөө талаас экспортын одоо анхаарал хандуулах ёстой бас нэг зүйл бол экспортын хэмжээ. 20 оны хувьд бол бид нар экспортын хэмжээнд дээр бол нэлээд анхаарал хандуулж ялангуяа нүүрсний экспортын дээр бол худалдааны гол түнш орнуудтайгаа бизнесийн байгууллагуудтай бол сайн ажиллах ёстой төрийн зүгээс хувийн аж ахуйн нэгжүүдийн зүгээс аль талаас. Яагаад би энэ дээр илүү анхаарал хандуулах ёстой гэж хэлээд энэ үгээр хятад талаасаа бол гаднаас орж ирж байгаа импортынхаа нүүрсэн дээр бол бас төдийлөн өсөлт тавихгүй ийм нөхцөл байдал бол харагдаж байгаа. Тэгэхээр зэрэг энэ хоёр талын хооронд харилцааны асуудал дээр бол бид нэр анхаарал хандуулах ёстой гэдгийг бол харуулж байгаа маа. Эдийн засгийн мэдээ үргэлжлэн танд хүрж байна. За 1-7 хоногийн дотор махны үн 1000-аас 1400 төгрөгөөр нэмэгдсэн байна. Нийтдээ өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн өмнөх сарынхаас 11.9%-аар, өмнөх 7 хоногийнхоос 4.7%-аар үнийн хөрөгдөл бий болсон байна. За махны үнийг дундажлаад харвал хоньны ястай мах бол өнгөрсөн 7 хоногт буюу 1 сарын 15-ны өдөр килограмм нь 8300 төгрөгөөр худалдаалагдаж байсан бол 22-ны мэдээгээр 8687 төгрөг болсон. За 387 төгрөгийн зөрүү гарсан байна. За харин үхрийн цул махны хувьд бол за өнгөрсөн онд бол 11742 төгрөгөөр одоо дундч нь 1 кг нь худалдаалагдаж байсан бол энэ оны 1 сарын 15-нд бол 12000. За 22-ны байдлаар буюу 7 хоногийн дараа гэхэд 13740 төгрөг болсон. 7 хоногийн дотор үхрийн цул мах бол 1271 төгрөгөөр үнд орсон байна. За харин дээд гурилын үн бол 7 хоногийн дотор 40 төгрөгөөр үн нэмэгдсэн гэсэн статистик мэдээлэл гараад байгаа маа. За эх сараас эхлэн тэтгэврийн хэмжээ нэмэгдэхээр байна. Засгийн газрын 24-р тогтоолоор цэргийн болон нийгмийн даатгалаас олгож байгаа 500 мянга хүртэлх төгрөгийн тэтгэврийг инфляцийн түвшинтэй уялдуулан 30 мянган төгрөг, 500 мянга ба түүнээс дээш төгрөгийн тэтгэврийг 25 мянган төгрөгөөр нэмэгдүүлэхээр шийдвэрлсэн байгаа. Ингэснээр бүрэн тэтгэврийн доод хэмжээ 350 мянган төгрөг, хувь тэнцвүүлсэн тэтгэврийн доод хэмжээ 300 мянган төгрөг, дундаж тэтгэвэр 409 мянган төгрөг болж нэмэгдэж байна. Өөрөөр хэлбэл 421 мянган иргэний тэтгэвэр 25-аас 40 мянган төгрөгөөр буюу дунджаар инфляцийн түвшинтэй ойролцоо буюу 8.8%-аар нэмэгдэж байна гэсэн үг юм а. За Төв банкнаас өнөөдөр энэ жилийн эдийн засгийн төлөв байдал болон цаг үеийн асуудалтай холбоотойгоор мэдээлэл өглөө. Төв банкнаас үзэж байгаагаар эдийн засгийн өсөлт хэвээр хадгалагдана гэж үзэж байгаа. За инфляц Төв банкны зорилт түвшинд хэвээр хадгалагдаж байна. За инфляцийн түвшин бол 8%-аас цаашлаад 6% руу бууруулахаар Төв банк зорилт болгон ажиллаж байгаа. За харамсалтай нь коронавирустай холбоотойгоор төр зуурын шинжтэй үнийн өсөлт бий болж магадгүй хэмээн таамаглаж байгаа юм байна. Одоо яг сүүлийн нөхцөл байдлыг харахаар энэ коронавирустэй холбоотойгоор энэ хэрэглэгчдийн хүлээлтэнд нөлөөлөд тодорхой хэмжээний бараа бүтээгдэхүүний өнүүд дээр өсөлт бол гарч иж болзошгүй гэсэн юм болгоомжл байна. Нэгдүгээр сарын инфляцийн тоо бол гараагүй байгаа. Тэндээс бол тодорхой харагдах баг. Гэхдээ энэ нөхцөл байдал бол нэг талаасаа бол нийлүүлэлтийн шин чанартай. За нөгөө талаасаа бол төр зураг ингэж хэлж болох баг. Гэхдээ анхаарах ёстой зүйл бий тэрний юу юм бэ гэхээр гаднаас орж ирж байгаа бараа бүтээгдэхүүн дотоодын үйлдвэрлэгчдийн нийлүүлж байгаа тэр нийлүүлэлтэн дээр нь бол засгийн газрын зүгээс маш анхааралтай энэ дээр бол ажиллах ёстой. Ингэжээж энэ бараа бүтээгдэхүүний нийлүүлэлт өөрөө хэвийн түвшинд очиж ээж энэ инфляцийн дарамт нийлүүлэлтийн шинжтэйгээр өдөөгдөхгүй байх нөхцөл бүрдэх юм байна.
За олон улсын валютын сангийн хөтөлбөрийг сунгах хэсэг тал дээр олон улсын валютын сан дараачийн засгийн газартай хилцэл хийх нь илүү тохиромжтой хэмээн үзэж байгаа гэж Төв банкны зүгээс мэдгдлээ. За учир нь хөтөлбөрийн хугацаа 5 сард дуусах бөгөөд шинээр байгуулагдах засгийн газартай хилцэл хийх нь боломжтой хэмээн тооцоолсон байна. За Монгол банкны зүгээс үзэж байгаагаар өнгөрсөн хугацаанд Монгол улсад хэрэгжсэн олон улсын валютын сангийн хөтөлбөр амжилттай бөгөөд үр дүнтэй хэрэгжсэн хэмээн дүгнэж байгаамаа. Хөтөлбөр эхэлж явах үед нэг томоор тавигдчихсан асуудал бол гадаад төлбөрийн чадвар Монгол улсын. Иргэн төлөлтийн хугацаа болцсон бондуудыг дахин төлөх санхүүгийн боломж Монгол улсад бол хязгаарлагдмал байсан. За энэ нь бол гадаад төлөлтийн нөөцийн хүрэлцээтэй байдлаас харагддаг. За энэ байдлаас нь харах юм бол тухайн үед иргэн төлөлтөөр бүлэгдэжсэн Чингис бонд, Хөгжлийн банк зэрэг энэ бондуудыг дахин санхүүжилтийг бол амжилттай хийсэн. Дээрээс нь Димсам гээд зарим бондуудыг бол иргэн төлөлтийг нь бол хийсэн байж байгаа. За өнөөдрийн анхаарал татсан өөр нэг сэдэв бол тэтгэврийн зээлийг төрөөс нэг удаа тэглэх талаар хуулийг батлахдаа Монгол банкны оролцоог тодорхой тусгаж өгсөн байгаа. За үүнийг Монгол банкны зүгээс тайлбарлахдаа Монгол банк дотоодын захаас үнэт металл худалдан авдаг. Тэгэхээр Эрдэнэс Монгол компани салхитын мөнгөний ордоос олборлсон мөнгийг Төв банк худалдаж авна. За энэ худалдсан их үүсвэрээр нь Эрдэнэс Монгол гаргасан бондынхоо эргэн төлөлтийг хийнэ гэж төсөөлж байгаа талаараа тайлбарлалаа. Өөрөөр хэлбэл улсын хурлаас баталсан хуулийн дагуу нийгмийн даатгалын ерөнхий газрын тоо мэдээлэлээр үндэслэж Эрдэнэс Монгол компанид өгч за тус компани Хөгжлийн банкны баталгаатай 5 жилийн хугацаатай бондыг гаргана. Энэхүү бондыг банкудад шилжүүлж өгөх замаар иргэдийн тэтгэврийн зээлийг төлөх ажил явагдах нэ. За ингэх тохиолдолд Монгол банкнаас шууд мөнгө шилжүүлээд явна гэсэн зүйл байхгүй хэмээн Монгол банкны нөөцийн удирдлага санхүүгийн зах зээлийн газрын дарга ингэч мэдээлсэн юм а. Эдийн засгийн мэдээний төрөд өндөрлж байна. Хамтаагаа үзэгч танд баярлалаа. Хөтөлбөр студиэс үргэлжлэн танд хүрч байна.